Яг ажлаасаа гараал нэг найз руугаа залгаал тэгсэн чинь нэг ажлынхаа темпээр ирсэн л тэгсэн чинь. Утас яаж ирлээ. Нэг хэрэглэгч орж ирээд ясна. Python-ы код авъя гэдэг хичээсэн. Тэнгүүд нь би дууныхаа нэрийг юм эсвэл дуучны нэр хэрэглэдэг төлбөрөөс дууныхаа кодыг хайгаад өгөх боломжтой байхгүй. Тэгсэн нөгөө их юм чи яагаад байх чинь. Дууныхаа нэрийг би мэдэхгүй байна гэсэн бүр аймар дуулаад явждаг байхгүй. Тэгэхээр бүр яг инээч гэл бүр ирээдээ барьж хэлэхгүй. Яг дууныхаа нэрийг л хэлээд өчтдөг. Ийм тэгдэг байхгүй. Цуг сууж ирсэн тэгсэн чинь нэг бид нар нэг яг секунд нь 160 секунд тий. Энэ бол ингээ манайхаас үл авлага биш ээ. Энэ ингээ болохгүй шүү дээ. За ер нь та утасны адрес тэнгис рүү нэг ороод тахлаа гэж ингээл аймар юм яриад. За одоо наад дээр чинь тийм байгаа. Та одоо наад дээр яг тэгэж хичээрээ. За одоо та яг тэгэн шүү гэл тэгсэн чинь 20 20 гаруй минут ярьсан заяа. Тэгээ би бүр гайхаал ингээл харсан чинь хүү чи бүр аймар удаан яриад чинь наадахаа таслаач. Үгүй юу гэл таслаач болохгүй шүү дээ гэл тэгсэн чинь. За. Чи хоёул одоо дахиад эхнээс нь нэг хийгээд үзье. Чи бүр 20 минут ярьчихад Тэр ажлын хийж сууж байгаа л яг ажлаасаа гараал нэг найз руугаа залгаал тэгсэн чинь нэг ажлынхаа темпээр ирсэн л тэгсэн чинь. Утас яаж ирлээ. Би бүр аймар хийжсэн би. Чи нэг таксинаас буухдаа. За баяртай гэж. За баяртай холбогдсонд баярлалаа гэж таксинаас буухдаа. Тэр ерөөсөө юм хөгжилтэй юм болдгоо боо. Тэгэл та хоёр ярьчихлаа шүү. Хоёр ярьчихлаа шүү. Манайх руу нэг хөдөөний холбогдоод эхнэр нь түрх гээд байна. Ахад нь нэгж байдгүй эмнэлэг дуудаад өгөөч гээд залгасан юм байлээ. Тэгээ манай ажилтнууд одоо хувиасаа шууд эмнэлэг дуудаж өгөөд хүүхэд нь төрсөн. Тэгээ манай ахад хонь авчирч байсан тийм түүх байсан юм байлээ. Нөө нэг яг тэр их чинь хэлсэн үгнүүд ингээд надад аймар бодогдоод байдаг болохоор гомдоод байд юм аа. Аймар загнасан. Тэгэл ингээл аймар ингээл гүрийгээл нөгөө уйлчихгүй тулд ингээл аймар хичээл тэг ингээд олон юм яриул ингээд ярихаар ингээд нэг хоолой чичрэх гээд байсан байхгүй юу. Тэнгүүт нь ингээл аль болох ингээд юм ярихгүй ингээд уучлаарай гэдэг үгээ хэлчихэл тэгж тэгэл ингээл аваа гүрийж байгаа л нөгөө эгч маань тасраал гараа явцсан. Тэгсэн чинь дараагийнх нь хүн айгу гоё хүн орж ирж хараад за миний дүү би ингээд чамаас юм асуух гэсэн ингээл тэгсэн чинь л шууд уйлчихсан. Тэгэхээр одоо ихчээ гээл би бүр тэгэл яана ингээ уйлаад яач вэ гээд тэр хүн ойлгохгүй штэ намайг нэг оператор өөдөөс нь гэнэт аймар уйлаад харч. Ажил дээр 7 8 цаг ярьж ярьж байгаа л гараал ер нь өөр хүмүүнтэй яриа үүсгэхэд аймар төвөгтэй ингээл нэг юм дуугармааргүй санагдал. Яг нэг ажлаас өөр газар яг нэг тийм нэг гөлөлтийн байдалд ороод. Тэр яг л юм ярьж ойлгож аль болох тийм нам гүм газрыг аягүй хайдаг болчтой байлээ. Хэрэглэгчид бас тэгж бас ойлоод байсан юм л нэг туудаад утсаа ингээд авахгүй даан. Бид нар л тэр аваад нэг юм мом хийгээл яа. Харин зүгээр авч ирдэг гэж ойлгоод юм шүү. Тийм. Тэгэхээр бид нар ч автоматар ингээд дуудаад авч ирэл. Хүмүүс залгалаа дуудлаа шууд автоматар орж ирж байгаа байхгүй. Тийм тэр нь бол ямар ч холбоогүй шүү. Хэрэглэгчийнхаа яг тэр ачаалаас хамаараад ингээд цаанаа хүлээлгэгдээд байж байгаа байхгүй. Бидний яриа ингээд өмнөх хэрэглэгчдийн яаж дууссаны дараа тасарсны дараа 1-2 секундын дараа шууд автоматар орж ирж байгаа. Тэгээ бид нар ингээд хартлаа ингээд том дэлгэцэн дээр ингээд хүлээлгэгтэй байгаа ингээд дуудлагууд нь тоон ингээд гараад ирсэн байж байгаа байхгүй. Аймар одоо ингээд ууртаа орж ирээл танаас та тэр чинь ингэчлээ энэ чинь ингэчлээ гэж байгаа хэрэглэгчийн өөдөөс за тэгдэ шүү ингэдэ шүү за тэгэхээр хаа та ингээд намайг анхааралтай сайн сонсож байгаарай би танд ингээд тайлбарлаад өгье гоё ингээд харьцсан бол тэр хүнийх нь уур шууд буурдаг. Тэгэл айгуу гоё болоод гоё харьцаал за миний дүү баярлаа ингээд ажлын амжилт хүсье гэж гарах нь хамгийн гоё байдаг. Ер нь нэг тиймэрхүү гоё эерэг хандлагатай л байж байгаа юм. Тэгэл талан дөрөв чи одоо тэгэхээр тэгэж ярих үүрэгтэй. Уурласан үед өөрийнхөө нэг царайг хараад одоо инээх ёстой байд. Яг инээхээ сануулт байх. Инээж ярих юм бол цаанаас ярианы өнгөөр ондоолж. Холбогдсонд баярлалаа, баяртай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Холбогдсонд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Холбогдсонд баярлалаа, баяртай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За холбогдсонд баярлалаа, баяртай. Та өдрийг сайхан өнгөрүүлээрэй.